Ер нь энэ сар тахлын дэгдэлт үед аж ахуйн байгууллагуудад болоод ажилчдыг орлоготой болгох ажлын байрыг нь хадгалахад бас баггүй хувь нэмэр оруулж байгаа сан маань энэ сайн муу хөдөлгөдөж явж байгаа нийгмийн даатгалын сан гэж бол үзэж байгаа. Өнгөрсөн жил 4-р сарын 1-ээс эхлээд хөрөлсгөн засгийн газар нийгмийн даатгалын шимтгэлийг 6 сарын хугацаатаа 100% чөлөөлтийг бол аж ахуйн байгууллагууд иргэдэд үзүүлсэн. 690 орчим тэрэм төгрөгийн хөнгөлөлт хөлөлт бол очсон байдаг. 10 сарын 1-ээс тэтгэврийн шимтгэлийг 3.5%, энэ оны 1-р сарын 1-ээс тэтгэврийн шимтгэлийг 2% одоос бууруулсан. Нийтдээ 40 орчим тэрэм төгрөгийн хөнгөлөлт хөлөлт бол очсон байгаа. Өнгөрсөн жил хөрөлсгөн засгийн газрын үед нийгмийн даатгалын шимтгэл төлж байгаа хувийн хвшлийн аж ахуйн байгууллагуудын ажилтнуудыг бас ажлын байрыг нь хадгалах орлогыг нэмэгдүүлэх хүрээнд 200 сая төгрөгийн дэмжлэгийг одоо бас нийгмийн даатгалын сангаас бол үзүүлсэн. Тэгэхээр энэ хүндрэлтэй байгаа сар тахлын дэгдэлтийн үед ажил олгогчдыг болоод ажилчдыг одоо дэмжиж байгаа томоохон хувь нэмэр оруулж байгаа сан бол нийгмийн даатгалын сан гэж бол үзэж байна. Сааштай бол бидэнд бас энэ санг боловсруулалт олгох, хууль орчин орчингийн одоо сайжруулах, менежментийг нь боловсруулах асуудлууд бол бий. Гэхдээ гэндэч бий, гондоч бий гэдэг гэтг шиг улс төрчдийн мэрэгжлийн бус Австрийн одоо шийдрүүдээс энэ нийгмийн даатгалын сан одоо бас алдагдaltaй орох юм асуудлууд байгаа юм. Тоглол ардчилсан нам засаг барьж байхдаа 90-95 онд огт ерөөс ажил хийгээгүй хүмүүсийн нийгмийн хүмүүсийг усад ажилласан болгоод нийгмийн даатгал шимтгэл төлсөн жилээр ингээд тооцсон шүү дээ. Эндээс чинь шалтгаалаад нийгмийн даатгал сандаар эртэл зөвхөн 700 тэрэм төгрөгийн алдагдал бол эсчээд байгаа юм. Ийм одоос улс төрчдийн бас ийм улс төрчсөн шийдвэрээс болж энэ сан бас нэлээд бас хүндэрч байгаа гэдэг нь хаана намаас ойлгох хэрэгтэй баха. За цаашдаа энэ хуулийг хэлцээ явахдаа төсвийн тухай хуультай яаж бас чин зэрэг шүү 1 минут. Нэмэлт. Цаашдаа энэ хуулийг хэлцэхгийн шийдэж бол ер нь цаашдаа төсвийн тухай хуультай яаж бас зөрчилгүйгээр асуудлыг шийдэх гэдэг асуудлыг бас ярих бас ярих шаардлага хэрэгцээ гарах болов уу гэсэн бодолтой бол байна гэдгээр бол хэлий. Ер нь цаашдаа энэ одоо нийгмийн даатгал сангийн хууль эрх зүйн орчин боловсруулахтаа улс төрчихгүйгээр улс төрчсөн шийдвэр одоо гаргахгүйгээр мэрэгжлийн одоо үүднээс мэрэгжлийн чиглэлтэй хандаж тооцоо судлахтаа хандаж энэ хуулийн эрх зүйн шинжилтийг бол хийхгүй бол нуухыг нь авах гээд нүдийг нь одоо сохлоо гэдэг шиг юм одоо болгочих вэ гэж би өөр нэлээд тийм бас энэ салбарт ажиллаж байсан хүний хувьд нэлээд болгоомжтой хандд юм аа. Ингээд одоо энэ хуулийг хэлцэхсхийг нь бол дэмжиж байгаагаа илэрхийлж байна. За одоо эрхэм гүшүүн Хүрл Баатарын болгонд туя. Захимаар. За зарчмын хувьд л энэ асуудлыг хэлцэхийг үл дэмж